Хай, манайхан. За, хайлын үеийг тохиолдуулаад бид нар өнөөдөр маш сонирхолтой тоглоом туршиж үзэхээр Фокалюр дээр ирсэн байна. Бид нарт бүтээгдэхүүн өгсөн байна. Энийг зөв таасан нь тухайн бүтээгдэхүүнээ авна. Тэгэхээр би өнөөдөр яг гоё бүтээгдэхүүн авна гэдэгт итгэлтэй байна. За, эхэлцгээе. Тэгэхээр энийг би яг өнөөдөр авах байхаа. Авсан уу? Амжилт. Би болохоор mist хоёр болж байгаа. Тэгээд сайн тайсан бол энэ. Ямар юм сандраач. Би бэ таарсан бай. Би болохоор энэ найр тушаа мартар тэнэг харсан. Тэгээ өнөөдөр энэ тэнэг хаар энд ирсэн байгаа. Би ана. Яг авах гэж таарсан бай. Нэг класс татаж байгаа байхгүй юу? Тэр класс танаа жоохон surprise яа. За. За, энэ мөн. Мөн. Нөө. Таарсан юу? За, би бол үнэн ч авна л гэсэн бол би авна. Хаар ирсэн угаасаа. Таарсан. За, одоо энэ тэнэг тахаад ирсэн. Yay! Одоо би анхан миний. Баярлаа. Энийг тавьсан. Энэ дээр тавьсан. Оо, за, яг энийг энэ ч авна. За, яах хийж болохгүй. Нөгөө тэндэл өнч байгаа шүү. Гурван миний, гурван миний, та гурван надад хийхдээ. За, энийг одоо тавьчих. Вау. Баярлаа. Үгүй, энэ юм очсон хүмүүсээ гарахгүй юм. Одоо хожоогүй юм л та. Ямар сони энийг л хийх юм. За за. За, энэ надад байхгүй. Тэгэхээр 2 5. Аа. Вау. Баярлаа. Хамгийн ихнийх байсан. За, одоо mist. Mist бас жоохон минтан байгаа. Mist дахиад. За, баярлаа. Юу гэж юм? За, маскара. Аа, би бааз аз гэж тоглоом би амар аз ядаад байсан шүү дээ. Одоо тэгэхээр Вау. Баярлаа. За, үлдэгдэл энэ дээр байх нэ. Баяр хүргье. Баяр хүргэж байна. Баярлаа. За, ингээ бид нар тоглоомоо тоглоод дууслаа. Хамгийн харамсалтай нь би юу ч авч чадсангүй. А харин гэхдээ гоё бүтээгдэхүүнүүд авсан найзууддаа маш их баяр хүргье. За, Фокалюр дээр 10 сарын 28-наас 31-ний хооронд бүх бүтээгдэхүүнүүдээ хямдрал байна. Та нар маань page тэйгээ ойрхон байгаарай. Bye. Bye. Meow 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 meow. За за, бус нь бүгдээрээ бэлэг аваад, тэгээ чи ганцаарх нь үлдсэн учраас, чи бас маш гоё хөдөлж явуулсан учраас чамд чиний хүссэн set ийг бэлэг болгож өгч байна. Нэр Нэрээ. Энэ бичлэгнээс хойш авахгүй гэсэн. Яг өгч юм уу? Яг өгч байна.